Orbo, Утсна мэдчилгээ Монгол биш үү? Онлайн радио нийслэл хотод манай 20 цаг 40 5 минут ажиллаж ирж байгаа. Тэгэхээр энэ цагт аюушгчтай холбогдохоор утас руу дуудлага хийж байна. Ано? Аа, байсан мэн үү? Аюушгч үү? Аа, аюушгчтай яриулаад өгөөч. Тийм хүн байхгүй. Тийм хүн байхгүй. За. За, аюуш гэдэг хүн байхгүй гэсэн хариултыг өгч байх юм бидний үлдээсэн дугаар дээр. Ингэртэн сүгэрлэгч хэвлийг нь амь бүрэлддэг Монгол ээжүүдэд зориулсан. Аа, самэно, аюушгч уу? Тийм байна. За, таны сайхан үчийн мэндийг хүргье. Өнтөө сайхан үйлчж өгнө үү та? За, яг одоо би утастай мэдчилгээ монголчууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байгаамаа. За, тэгэхээр мөнгөн өвлийн чаврыг үргэж грэлтэнхэн орчлон даз чаргалыг тунхаглах гэж хүмүүний ертөнцид мэдэлсэн хамгаас гартай сүтэ бурхан гэж хийдэ дэлхийд ирсэн грэлт өдрийн мэндийг хүндэтгэн хүргэе. Сэтгэлдэн хайр өрдөж амьдралын их баяр чаргалыг үр бидэндэн өрөөцөөдөг зайлган сэтгэлтэй чи бурханаараа үрсэн үргэлж бахархаж явдаг юм шүү. Далаа мэт уучим сэтгэлтэй дэндүү сайхан гэж иймэн та дэлхийд ирсэн грэлт өдрөө аз чаргалтай сайхан тэмдэглээрэ. Танда бид чинь хязгааргүй хайртай юм шүүгээд хайртай бүх сайхан үр хүүхдүүд ач зээнраас нь нартад мэндэлсэн энэ сайхан баярт өдрийг тань хөглөн айдууны билег илгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдож байна. За, тэгээд хорвоо тосгүй сайхан гэж юм нь хорвол тонтой өргөндөө аз чаргалын дуу хадааж хайртай бурхтынхан ингрийг дүүргэж нартад ирсэн энэ гэрэлт өдрөө хизээч мартахааргүй сайхан тэмдэглээрэ таньда маш их хайртай юм шүү гэсэн хайртай үр хүүхдүүд ач зээ нарын хүндэтгэлийн аялгау маань танд зориулагдж экстаси хамтлагийн дуулсан хөлбраар үүрт хамт байгаач ээжээ хэмээх уран бүтээлээр танд хүрэхийг яг одоо уламжлая. Та утсаа барьж гоод алаг үрсийнхэн хайрын аялгау хүлээ аван сонсно уу? Yeah.
Харанхойг цуулсан бүвээ хамтлаа залгилсан сүв. Амьдралд өрсөн зүрх аяархан дотогдох тарин. Амьд ертөнцийн сүм анхан танилцсан тарих. Эмрэл хайр аз жаргалыг нартад амсуулах гэж гэгийн мөрчлөнд бурхны дүртэй газар туулсан энэ гэрэлт өдрөө миний сайхан ээж аз жаргалтай сайхан өнгөрүүлээрэй. Тандаа хязгааргүй хайртай юм шүүгээд өнөөдөр орчлонд мэндэлсэн баяр төтрөнд охиооч ба хамгаас хайртай ээж Дорнод аймгийн Баяндуун суманд хамгаас хайртай ээж Аюуштай төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд үр хүүхдүүд ач зээ нарынхын зүгээс хүндтгэн зориулсан хайр хүндэтгэлийн бэлгийг бид ийхүү хүргэлээ. Ингээд Аюушгчтэйгээ иргэн холбогдъё байна уу? За тэгээр хонгор үрсийнхэн зүгээс ирөөл өргөж баярыг тань хөглөж өгсөн хайрын аялгаг бид инхүү хүрэглээ. Яг одоо алаг үрсэнд биднийг чих тавин сонсож байна. Хайртай үр хүүхдүүдтэй хандаад юу гэж хэлэх вэ та? За ирөөл уян бүхэн дэлгэрч явах болтугай. За тэгээд тандаач гэсэн бас ирүүл инх байж урт удаанаслахын Дэлгэр сайхан ерөөлийг өргөе. Үртэй хүний чаргалыг өдр бүхэн амтлаж, ирүүл инх байгаарай. Баяраа сайхан тэмдэглээрэй та. За баяртай. Утастай мэдчилгээ Монголчууд онлайн радио дээр энэ цагт бид хайртай ээж Аюуштай нартад мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргье гэд хайртай үр хүүхдүүд ач зэнраас нь хүндэтгэн зориулах харийн аялгаг инх хүргэлээ. Ингээд алаг үрстэн энэ амьдралын аз жаргал сайн сайхны хүсье. Буянтай сайхан ичигээ хайраар гоёж нартад ирсэн баяр төдрийг нь хамтдаа сайхан өнгөрүүлээрэй.